Өө 100 болчоод идэх. Сайхан амралт зугаалгаар явж мавал тэ уг нь. Явъя л даа. Би явъя л гэдэг шүү дээ. Машин тэрэг бол асуудал байхгүй. Үгүй тэ хамгийн гол нь хараа. Зардал мөнгө нь бас ингээд талийж өгнө. Тэгснээ ингээд байнга майхан тоноод ингээд юмс яг амралт мамралт гэх нэг сайхан аялмаар шүү дээ. Хүш. Нөгөө гуай чинь энэ тэндгүй амралттай гэл бүл бүл үсрээд идэв шүү дээ. Гуай руу яриад үзэл та. Тэгв. Өө байна уу? За юу вэ миний найз? За тэгэхээр гуай Хулан байна. Би байна. Тэг ингээд чи байна. Тэг ингээд гурвуулаа маргааш ерөөсөө аялалд гаръя. Аха. Тэгээ нэг асуудал байна л даа. Хулан бол ингээд машинаа зохицуулчихж байгаа. Тэгээ хоёулаа нийлээд одоо нөгөө жижиг сажиг юм одоо зохицуулна. Тэгээ нөгөө чи нэг ярьдэн штэ нөгөө нэг амралт эдэргээд тэр чинь харин окей л гэж асуух гээд бас боломжтой байд юм болов уу? Мм. За тэгвэл ингээ гурвуулаа одоо уулзаад сайхан юмудаа бэлдээд тэгээ маргааш шууд хөдлөе. Бид хоёр саатан сууж байна. Аха. За тэг. За. Ок гинэ. За шууд яа юмаа бэлд. Яа. Юу за найз нь ярьчаад ирээ заяа. A few moments later. За яасан? Үгүй ээ. Ах байдаггүй. Энэ дотор байгаа эдийг яаж чад би таньдаггүй, энэ жоо шинэ гарууд л байх шиг байна л даа. Тэгээ асуусан чинь ах хот явсан гэнэ, ингэ утас нь ингээ холбогдохгүй байгаад байхгүй энэ. Сүлжээгүй газар л явж байгаа юм шиг. Үгүй юу яаж л дээ тэгвэл өнөөдөртөө сайхан майхандаа онж байгаа л маргааш тэрхийн цагаан нууран дээр амралт бол бат штэ. Жинхэнэ миний хайртай гэж байгаа. Зүгээр хэдүүл гоё байна. За яах вэ? Эхний өдөр юм чи угаасаа майхан зүгээр шүү дээ. Явах уу? Тий. Яв яв. Ой, юу вэ? Аа? Гоё зураг холбоотой сая. Тэгээд Instagram байсан юм даа. Хүүч нэг амар гэдтэй. За, гоо амарлаа. Үгүй ээ энд байсан. Юу нүүцэн болов? Юу яриад байгаа? Би яаж мэдх юм? Харин юу нүүцэн л юм байна л даа тий. Чи юу яриад байгаа юм? Үгүй ээ энэ чулууны энд байсан байхгүй дээ. Харин яг энэ хэдэн гэр ажиллаулдаг гэсэн манай эгч. Би яг 2 жилийн өмнө ирж байсан байхгүй дээ. Нүүцэн л юм байна л даа. Эгч одоо хэлж мэлжихгүй. Сонио штэ юм. Тэгээд одоо яах юм? Яах юм бэ? Юу яа? Хэдүүлээ ингэж л дээ. Өнөөдөртөө сайхан ингээл майхнаа барил хонч идэх үү. Нуур эрэг дээр танд бодолтой өглөө сэрлээ майхангаас гарлаа нуур эрэг. Гоё яваас тэ. Найзуудаа тэх үү. Тэгүүлтэй болоо. Тэхүү Нурка. Найзуудаа тэхүүлтэй. За юм даа. Үгүй чи уурлаад байгаа юм уу? Хөөй. Уурлаад байгаа юм байна. Би яаж мэддэг? Яа, завхны тосон цэнгэл. Өөш. Энэ чинь нөө манай Болдоохын амралт байгаа штэ. Яа, ашгүй дээ. За явж усанд оръё. За за харъя. Ой, миний хоёр найз энэ саатан сууж заа. Найз нэгэс ороо асуучаад ирээ за. За за. Йой. Энэ завхан ч сайхан нутаг шүү те. Тийм ш, ёстой сайхан. Ёстой агаар сэлэх ёстой янз. Хүй, одоо энэ амралт нь бүтдэг байгаа. Бүтчих байлгүй дээ арайч тийм. Өчнөө олон замын турш дандаа л хударлаа шүү дээ. Тэг бах те. Харин тийм. За, яасан юу болов? Хөөе хөөе, муухай мэдээлэл ав сонсохгүй штэ. Үгүй харин амралтаа зарцсан юм шиг байна. Аа? Үгүй сүүлд дээр нэг мөнгөний асуудал гарч ирдэг зарцсан л юм байна л даа жавас. Үгүй ер нь хүний амьдрал чинь хэцүү штэ. Та нар мэдэх юм уу угаасаа? Үгүй тэгэхдээ найздаа увсад бол ээж амралт бол хэрэгтэй байгаа штэ. Бас. Яах вэ миний мах. Унаж ч үзсэн, босч ч үзсэн. Хүнд чинь бас мөнгө орно гарна штэ. Яа, тэгээ одоо яах юм бэ гуай? Нөө яах вэ, сураагүй биш майхнаа бариад л хончлоо. Тэхүү. Чи өөрөө майхнаа барь. Үш. Үгүй барьчих ой. Юу вэ энэ хоёр? Лайл шүү дээ. Өө энэ Хэргэс нуур чинь ямар гоё юм бэ те? Харин тийм ээ. Үгүй, Нэгдсэн хотыг хар даа. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Бүр яг гадаад байгаа шиг харагдаж байгаа сте. Өөш гуай тэр амралт мамрал чинь бэлэн юм байгаа зү. Энэ муу ийм сонин байхгүй юу? Дандаа ингэж худардсан штэ.